Швейцарийн хөгжлийн агентлагийн доктортой бичил урхаа төсөл хамтран улсын хэмжээнд бичил урхаан үйл ажиллагаа эрхэлж байгаа иргэдийн бүртгэл судалгааг зохион байгуулж байна. Уг судалгаа нь бичил урхаан хамар хүрээг тодорхойлох, бүртгэлжүүлэх, эдийн засгийн оруулж буй хувь нэмрийг, тулгарч буй хүндрэл бэрхшээлийг тодорхойлох, бичил урхаан талаар төрөөс авч хэрэгжүүлэх арга хэмжээнд зайлшгүй шаарддаг сүр мэдээллийн цанг бий болгож чиглэнэ. Бичил урхаач та судалгаанд итгэхүйтэй амралтна.